Эхлэлний замаар нэвтрүүлэгт тавтамарилна уу? Өнөөдөр бид Сан Франциско хотоос орчин үеийн христийн сүмүүдэд баг огт яригддаггүй нэгэн чухал сэдэвт анхаарлаа хандуулах болно. Есүсийн мөрөөр явж алдагдсан хүмүүсийг ирж олоод авар. Хуцаа хэмжээ хязгаартай үлдчихэ. Арын хөлийн сар төрсөн хүмүүст гарс. Үрдийн авралаас ч илүү чухал юм үгүй. Би 15 тагаас хойш сүмд яваагүй. Гэхдээ тийм ээ, би Христэд итгэж усан баталгаа хийлгэсэн. Би эрдэнцгийн эзэн Сатан хоёрын аль алинд нь ч итгэхээ болсон. Зүгээр ямар нэгэн далдын хүч чадал байдаг гэдэгт итгэдэг л дээ. Гэхдээ тэр нь тодорхой хэн нэгэн биш. Таны бодлыг юу ингэж өөрчлөв? Миний амьдрал зарим нэг муу зүйл тохиолдсон юм. Та гэртээ Библий тээ? Тийм ээ, байгаа. Та Библийг уншдаг уу? Огт уншдаггүй. Та Библийг эргээд уншдаг болох тухай бодож байгаа юу? Нүгэ. Би танд нэгэн богинохон түүх ярьж өгье. Сайхан би нэг найзтайгаа уулзахад тэр маань ойрын 5 жил уулзаагүй өөр нэгэн найзтайгаа уулзсан тухайгаа хуучилсан юм. Тэр найз нь хором дээр нь гэрч хийж илдэв. Заамаа сүм дээр нь түүний залбирлын хамтрагч үнэнч анд нь байжээ. Бас сүмдээ залуучуудын ахлагч хийдэг байсан тэр залуу Библийн дээд сургуульд төгсчээ. Тэд чи бид хоёрыг сүүлд уулзсанаас хойш их зүйл өөрчлөгдсөндөө гэж ярилцаж байтал найз нь нэгдүгürt би хүнтэй сууж байгаа. Хоёрдугаарт би Христэд итгэх болсон гэхэд найз маань түүнээс юу гэсэн үг вэ? Яагаад болчихсан бэ гэж асуухад Христэд итгэхээ болсон миний шалтгаан гэвэл хэрвээ ертөнцийн эзэн үнэхээр Христэд итгэдэг хүмүүсийн зүрх сэтгэлд оршдог юм бол тэдний амьдралд асар их өөрчлөлт харагдах ёстой шүү дээ. Харвал санчгүй байх ёстой. Тэд энэ дэлхийн хүмүүсийн туулдаг асуудлуудад ордоггүй. Энэ дэлхийн хүмүүсийн ундаг бэрхшээлүүдэд ундаггүй байх байсан юм. Гэтэл намайг Христ итгэлийг бүхэлд нь харахад сүмд явдаг, огт явдаггүй хүмүүсийн хооронд огтхон ч ялгаа алга байш шүү дээ гэж хэлжээ. Тэгэхэр гол нь энэ хүний зөв үү гэдэгт байна. Нилээд хэдэн жилийн өмнө авсан судалгаагаар Америкчуудын 62% нь өөрсдийгөө Иесус Христтэй утга учиртай харилцаатай байдгаа гэж баталж байжээ. А гэтэл өөр нэгэн судалгаагаар бүх Америкчуудын 91% нь тогтмол худал хэлдэгэ гэсэн байх. Тэгвэл энэнд ямар нэгэн томхон алдаа гарч байна да. Бурхангийн үзэлтэй нэгэн вэбсайтнаас бид зарим нэгэн статистик болон хүмүүсийн хэлсэн үгнүүдийг олж уншсан юм. Эдгээр бурхангийн үзэлтэй хүмүүс энэ тоо баримтуудаа нэлээд нэр хүнд бүхий Христ итгэлт байгуулаг болох Барна судалгааны төвөөс олж авсан бөгөөд тэдгээр тоо баримтуудаа Христ итгэлнээ сурталчилгаа шигэ үрдүн үзүүлдэггүй гэж гарч хэлжээ. Христ итгэлнээ сурталчилгаа шигэ үрдүн үзүүлдэггүй. Барна судалгааны төвийн судалгаагаар Америкийн насан туршид 4 хүн тутмын нэг нь дор хаяж нэг удаа гэр бүлээсээ салжээ. Гайхалтай нь дахин төрсөн гэх Христэд итгэгчд нь Христэд итгэдэггүй хүмүүсээс илүү гэр бүл салалт ихтэй байна гинэ. Тэгэхээр ямар асуудал урган гарч ирж байгааг та харж байна уу? Христэд итгэгчд өөрсдийгөө энэ дэлхийн бүх асуултын хариг болсон гэх бөгөөд тэр хариулт нь Есүс юм гэдэг. Та түүнийг зүрх сэтгэлдээ урьж харуул. Тэр таны амьдралыг сайжруулж өгөх нь. Тэр таны бэрхшээл асуудлуудыг авчих нь. Тиймээс хэрв эдгээр Христэд итгэгчд яг ийм асуудлаасаа салаагүй, яг тэр бэрхшээлүүд нь тэдний амьдралаас яваагүй бол Христ итгэлд нь өөрчлөх хүч чадалгүй юм байна гэсэн үг юм уу? Энэ бүхэн нэг том шоглом юм гэж үү? Эсвэл сүм дотор сууж байгаа хүн болон сүмд огт явдаггүй хүн хоёрын хооронд ямар ч ялгаа байхгүй байгаад өөр тайлбар байна уу? Хазар юу хэлснийг харцгаая. Мянган мянган хүн, магадгүй сая сая хүн Христийг хүлээн авснараа ямар нэгэн шашинлаг зүйл мэдэрч байгаа бөгөөд тэд аврагдаагүй гэж би боддог. Хазар яг юу хэлж байгааг харж байна уу? Тэрээр олон хүмүүс сүм цуглаанд ирээд ямар нэгэн шашны хим маягийг мэдэрдэг. Зарим нь Есүсийг зөвхөн хүлийн зөвшөөрснөрөө үүнийг мэдэрдэг боловч үүний хэрэг дээр тэд аврагдаагүй байдаг. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл тэд жинхнээсээ өөрсдийгөө даруу болгон гэмт амьдралаас чин сэтгэлээсээ ухраагүй их эзэн Есүсийн өмнө бүх зүйлээрээ бууж өгөөгүй. Зүрх сэтгэлээрээ Есүсийг болоогүй байдаг гэж. Энэ нь Христэд итгэгчдийн амьдралд харагдахгүй зөөлшд байхгүй байгаагийн шалтгаан байж болох уу? Доктор Джеймс Кеннедигийн хэлсэн үгийг харцгаая.
өнөөгийн Америк сүмийн бүх гишүүдийн дийлэнх хэсэг нь Христэд итгэгчд биш юм. Би үүнийг огтхонч эмээлгүйгээр хэлж чадна. Би үүнийг 24 жилийн турш хийсэн мянган мянган хүмүүсийн судалгааны баримт дээр нотолж чадна. Джеймс Кеннеди сүмд байгаа сая сая хүмүүс Христэд итгэгчд биш гэж байна шүү дээ. Энэ үнэн болов? Тэр энэ дүгнэлтэй хүмүүсийн амьдралын судалгаан дээр хийж байна гэж. Тэдний гаргаж байгаа шийдвэр, тэдний амьдралын хэв маяг нь тэдний зүрх сэтгэлд гарсан эсвэл гараагүй өөрчлөлтүүдийг илэрхийлдэг гэж. Өнөөдөр бурхангүй үзэл газар авсаар шалтгаан нь Христ итгэдэг хүмүүс Есүсийг амаараа хүлээн зөвшөөрөж амьдралаараа үгүйсгэж байгаад байгаа гэж би сонссон. Арх ухран гин гэж би бодохгүй байна. Би багаасаа миний аав сургаал намлагч л доо. Би Христэд итгэгч гэр бүлд өссөн. Тийм ээ, тийм. Юу? Таны зүг байх гэж бодож байна. But then when everybody else is not around, I let other things get back in. And I've done that my entire life. My entire life I've always done that. I have a lot of Christian friends, but they all do this too. What's up, sir? Yeah, how's your interview going? Байгальтай болсон шүү өгшөө. Hey, what do you believe about your distance with God? Эртэнцэн эзэн биднийг өдөр бүр дээрээс харж байдаг. Бас тэр дарс бүтээсэн шүү дээ. Ох, чи ямар болоод надад философдох гээд байгаа юм бэ? Миний хүсэж байгаа зүйл бол чи юу гэж бодож байна? Та насвараа таач уу? Бид нар бүгдээрээ үнс чараа болдог. Тийм учраас л бид аль болох чадах чинээгээрээ их арх ууж авах хэрэгтэй. Та нөрөө уусан уу? Үгүй ээ, хэр их уусан? Би юу? Би юу ч уугаагүй. Би арх уудаггүй. Хастлер гэж юу гэсэн үг вэ? Хастлер уу? Хастлер Холливуд уу? Яг тэнд би. Телевиз үзэгчдэд яг тэнд гэдэг чинь харагдахгүй. Өө уучлаарай. Хэрвээ та камера тийшээ тусгавал Хастлерийн хаяг харагдана. Хастлер Холливуд, Лари Флинт томруулад харуул болох нь. Та тэгвэл Ларид ажилладаг юм уу? Тийм ч байсан болоос бид тэрнээс уйтгартай ажил хийдэг. Гэхдээ бид олон нийтийн хөгжөөд юм. Бидэнд асар олон зугаа гаргах хувийн бичлэгүүд байгаа. 7-11-ийн найзуудтай бүтээсэн технологийн чинь төлөө баярлаа. Би хэдий юм асуугаадах юм. Энэ сүнслэг байдлын тухай юм л да. Та ертөнцийн эзэн байдаг гэдэгт итгэдэг үү? Өө тэгэлгүй яах вэ? Та ертөнцийн эзний тухай ямар ойлголттой вэ? Тэр сайн эзэн үү? Тэгэлгүй яах вэ? Тэгвэл муу мухайг шийтгэх болов? Тэгнэ тэгэлгүй яах вэ? Тэр алуучдыг шийтгэх үү? Тийм мэдээж. Хүчин хэрэгчд? Тийм мэдээж. Хулгайчдыг? Яг тийм. Худалчдыг? Тийм. Та худал хэлж үзсэн үү? Тийм ээ. Тэгвэл та шүлтийн өдрөөр ихэд нилээд хэцүүдэх нэ дээ. Тийм л болов уу гэж айж байна. Анд байна. Та хулгай хийж байсан уу? А үгүй, хулгай хийж байгаагүй. Та тэгвэл эзний нэрийг дэмий дөрдөж байсан уу? Хараад хэлэх бүрдэл эртэнцэн эзний муу зүйл ашиглаж байна гэсэн үг үстэй. Тийм ээ, тэгвэл үнийг сонсдоо Иесус. Хэрвээ чи хүнийг хараад тачаадсан бол аль хэдийнэ сэтгэлдээ завхаарсан гэсэн үг гэж хэлсэн. Та тэгж байсан. Нэнт хүн бусдыг тачаадсан үедэр харахаас өөр зүйл хийж чадахгүй. Тэгвэл шүлтийн өдрөөр ихэд танд юу тохиолдох вэ? Тийм ээ, гэхдээ азтай нь Иесус бид бүхний гэмиг уучилсан. Хэрв би ертөнцийн эзний нүдэнд таалагдах зүйлийг хийхийг хичээж байгаа бол хийсэн бүх гэмээ хүчингүй болгуулад нэгэн цагт өөрийнхөө өмнөөс барьцаа хүлээн авах болно. Тийм учраас ертөнцийн эзэн золиос болгон тэр хүн төрлөختнийг үнэхээр хайрлсан учраас цорын ганц хүүгээ золиос болгосон юм. Тэгвэл та өөрийгөө Христэд итгэж гэж үздэг үү? Христэд итгэж байна гэдэг чинь дагна гэсэн үг. Христийн явсан замыг дагна. Тийм би хичээж байна. Та тэгээд тэгж байна? Өөртөө байгаа бүх хүч чадлаараа мэдээж тийм. Мэдээж тэгээд та хаашлист ажилладаг юм уу? Энд ямар нэгэн зөрчил гарахгүй нь гэж юу? Наадах ч харин бодвочтой хэрэг байна шүү. Библи үнэн болон хүүрэмч итгэлийн тухай дөрддөг үү? Мэдээж дөрддөг. Бүр олон чудаа. Иесус сайн мод муу жимс гаргадгүй, муу мод сайн жимс гаргадгүй гэж хэлсэн байд. Тэрээр хэлэхдээ олон хүмүүс шүлтийн өдрөөр ихэд түүнд хандан их эзэн минь ээ гэж дуудахад тэр тетэнд надаас зайл ёрийн муу зүйл хийгчтэй гэж хэлнэ гэсэн байд. Одоо бүгдээрээ Марх 4-р бүлгээс хэрхэн хурамч болон үний итгэлийн тухай ярьж байгааг харцгаая. Сонсогтон. Тариачин хүн үр тарьжээ. Дүүнийг үр цацхад зарим үр зам дээр унжээ. А гэтэл шувууд бууж ирээд бүгдийн түгэд идчихжээ. Харин зарим үр хөрс бахтай чулуурхах газар унжээ. Тэгэд гүн хөрсгөө учраас асар хурдан соёолов. Гэвч нар хурцаараа ихэд гандаж үндс нь гүн биш учраас хагдар унжээ.
А гэтэл зарим үр хог ургамал өргөсөн дунд унжээ. Тэгээд хог ургамал ургаж газар унсан үрийг үхүүлсэн учраас ямар ч тариа ургуулсангүй. Харин үр зарим үр нь сайн хөрсөн дээр унаж, үр тариа ургуулан үржиж очирчээ. Тэдний зарим нь 30-60 100 дахин үржижээ. Есүс тариачны тухай сургаалт үлгэрээ ярихад дагав.